Бидний түүх нэг минутанд цувралаас. Цагдаа Актем 2000-аас 2011 он. Сонсогч нарын мэдлэг чадварыг дээшлүүлэхийн тулд багш бүр идэвх зүтгэлтэй хандаж байсан бөгөөд бага дарга нарт энэ талаар үүрэг чиглэл өгч байсан байна. Сургуулийн номын сан шинэчилж 2004 оноос фондын номыг олон улсын хэмжээнд мөрдөгдөж байгаа ДҮШ-ийн 10-ын ангиллаар ангилж, мэдээллийг нэмэгдүүлэх зорилгоор 2004 оны 10 дугаар сараас электрон каталогт оруулжээ. Мөн сонсогч нарын англи хэлний мэдлэгийг улам гүнзгийрүүлэн судлуулж, англи хэлний кабинетыг бүрэн тоног төхөөрөмжөөр тоноглосон байна. 2003-аас 2004 оны хичээлийн жилд эрх зүйч криминалистикийн шинжээчийн мэргэжлээр бакалаврын сургалтын ангийг шинээр нээж, 2010-аас 2011 оны хичээлийн жил хүртэл дөрвөн удаагийн төгсөлтөөр 108 шинжээч мэргэжилтнийг бэлтгэжээ.